Иргэдэд мэдэх эрхийг олгох үүднээс яг ганц хоёр зорив тоо хэлье. Одоо юу гинж асуух вэ? Нэгэнт одоо төсөв ерөнхийлөгч захирагч нар нь өөрсдөө байхгүй, өмнөх парламент, өмнөх засаг гэдээ ингэж явж байгаа учраас тэгэхээр өөртөө нөгөө төсвийн мөнгө уйлдаггүй гэдэг шиг юм болд юм байна. Тэгээ зүгээр ашиглалтгүй, хугацаа нь хэтэрсэн, угаасаа илүүдүүлж авсан бараа материалын мөнгөнд дүн гихт 73.8 тэрбум байна. Илүү ерөөсө шаардлагагүй бараа авцсан. Эсвэл тэднийх нь хугацаа нь дууссан. Энэ ч удаа асар их мөнгө шүү дээ. 73.8 тэрбум гэдэг чинь. 1.5 сая төгрөгийн цалинтай хүний одоо жилийн орлого чинь л 18 сая төгрөг биш шүү дээ. 18 тэрбум гэдэг чинь хэдэн жилийн те. За хоёрдугаар энэ урьдчилгаа дансны үлдэгдлэхээр асар их мөнгө идэм байх. 5.1 их 80 төгрөг. Тэгээ энэний 82.2% нь төрийн өмчит үйлдвэрийн газар. Орон нутгийн өмчит үйлдвэрийн газар. Тэр энэ юу хэлж байгаа нь вэ? Энэ төрийн өмчит үйлдвэрийн газар энэ нөгөө төрийн өмчит компаниуд их асар их бэлэн мөнгө эргэлдэж байна. Асар их дүнтэй. Тэгэхээр эндээс үүдэд аргагүй нөгөө Эрдэнэс тавталгын бет цалин урамшуулалт 1.2 тэрбум авсан байна гэдэг яриа явсан шүү дээ төрүүчийн 7 хоногт. Энэ одоо үнэн худал мэдэхгүй гэхдээ аргагүй байна гэж бүр бодогдлоо. Энэ их мөнгөнд дүнтэй одоо урьдчилгаа ингээд дансны үлдэгдэл ингээд төрийн өмчит компаниудад байж гэнэ гэдэг бол энэ бол асар их тоо байгаа маа. За тэгээд одоо энд бол манайх чинь нөгөө авилгын индексээр байнга одоо ухраад бараг 50-аад байраар ухарсан байгаа. Энэ дотор чинь зөвхөн авилга өгч авсан тухай тийм асуудал яригддггүй масар олон хүчин зүйлсийн нөлөөгөөр энэ одоо индексийг гаргадаг. Энэ дээр нэг заалч юу гэдэг вэ гэвэл гадаадын зээл тусламжаар хийсэн тэр зүйлээ тайлагнадаггүй. Авахта хачин сайхан юм амлаад ерөөсөө зүгээр ингэн тэгэн уулыг нурааж усыг одоо бараг яа гэдэг лээ тэрэн шиг ингээ авчдаг мөртлөө огт алгуулд. Тэгэ энэний яг энэ нэг өгүүлбэр байна л да. Гадаа зээл буцалтгүй тусламжаар санхүүцсэн 10 төсөл хөтөлбөрийг ингээд барьсан байгууламж ингэсэн ийм тийм юмыг хөрөнгийн эзэмшигч ашиглагч байгууллагад шилжүүлээгүй, төсвийн хаалтыг нь хийгээгүй, санхүүгийн тайлан бэлтгээгүй гэдэг. Яг тэр яригддаг асуудал энд орж ирж байна шүү дээ. Санхүүгийн тайлан бэлтгэж өгдөггүй юм байна. Гадны мөнгөөр ингэж одоо барилга байшин барьдаг ч юм уу ямар ч төсөл хэрэгжүүлдэг мэдэхгүй ингэчгээд. Тэгээ энэ бүх юмнууд чи эргээд энэ бүх нөгөө Монгол улсад тавьж байгаа тэр дүндээр нөлөөлөд байгаа маа. Бүх юм чин харилцсан уйлдаатай байгаад байгаа маа гэж одоо хэлмээр байна. Тэгэхээр одоо манай түрүү маш зөв зөв юм ярьж байлаа. Аудитын ерөнхий газар гэдэг энэ байгууллагын статусыг ч гэсэн ер нь ярьмаар юм байна. Одоо яах вэ? Энтэй үндсэн хуулийн байгууллага болгож ийж сая одоо та бүгдийн энэ гаргаж байгаа дүгнэлт зөвлөмж нөгөө хэрэгжүүлэх ёстой байгууллагад хүрэх ёстой юм уу? Яах вэ? Бас ойлгохгүй. Энэ хүн болгоны амнаас гарч ийж штэ. Кичнээ хөөрхөн ингээд зөвлөмж юм өгөөд өгдөг. Хэрэгжилт нь ойл, эргээ тайлан байхгүй, хэдэн хувь нь ямар арга хэмжээ авсан гэдэг юу нь та нарт эргээд тайлагдаг хэсгийг мэдэхгүй, ингээл өстой нэг баахан юм ингээд гаргаал тавиал тэгэл өнгөрдөг. Энийг одоо давтаж хэлмээргүй юм. Тэгэхээр энэ дээр нэлээд тийм нэгдсэн одоо бодлогын шинжтэй, өстой реформын шинжтэй юм арга хэмжээ авж ийж сая энэ та бүгдийн буюу аудитын газрын энэ их ажил үр дүнд хүрэх байхаа л гэж бодчих. За баярлалаа.